Байна уу? Байна. Сайн байна уу? Наран гэрлэгчтэй ирээ. Би байна. Сайн байна уу танд? Энэ сайхан оройн мэндийг хүргэе. Та сайхан аварж байна уу? Оо, сайхан аварж байна. Сайхан аварж байна. За, нийслэл Улаанбаатар хотоос тантай онлайн FM радиоос холбогдож байна. За, баярлалаа. Радиогоор дамжуулаад энэ цаг мөчид танд зориулж хаяглаж илгээсэн утастай ая дууны мэндчилгээ чин сэтгэлийн үгсийн хамт ирсэн байна. Та утсаа барьж байгаад энэхүү мэндчилгээг дуустал нь хүлээн аван сонсоорой. За, баярлалаа. Хамгаалсан хайртай ээж Наран гэрэл танд олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр мартын 8-ны баярын мэндийг хүргье. За. Намрын улнаа буган нурамтахыг сонсоорой. Намайг ухаажихыг үзэх гэж ежийн минь та урт наслаарай. Манцуйд ирж нэг л удаа таныгаа жаргаасан. Магадгүй түүнээс хойш сэтгэл санааг тань чилээж байсан бол өршөөгөөрэй, хайрт ээж минь. Таныгаа шүтэж хайрлаж явдаг юм шүү. Та минь урт удаан насалж эрүүл энх байгаарай. Удахгүй болох төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргье гээд. За, баярлалаа. Охиндоо хайртай шүү. Хүргэе гээд. Том охин Баасан жав мөн дүү Буян жаргал нартаа бас мартын 8-ны баярын мэндийг хүргэе гэсэн байна. За, баярлалаа. За, мөн одоо эгч Чимэдсүрэндээ баярын мэндийг хүргье. Бүх одоо эмэгтэйчүүддээ олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийн мэндийг хүргэе. Урагшлах амьдралд нь гэрэл гэгээ учрах бэрхшээлд нь зориг дэм санаа найруун санасан бүхэн тань бүтэж биелэж байхын өлзий тэмбэрлэлтэй ерөөлийг өөдөд нь өргөн дэвшүүлье. Хайртай шүү ээждээ гэж ээждээ ер нь зориулж хаяглан энэхүү мэндчилгээг илгээж байна. Та утсаа барьж байгаад мэндчилгээгээ сонсоорой. За. За. Ээжээ, та минь ээнэгшигч төрсөн амьдралын минь амьд бурхан билээ. Эрчилж ургасан өвсний толгой дээрх шүүдэр нь. Ээжээ, та минь талд ургасан сая сая сарнайн дундаас болор тулгуурт суурилсан ван сэмбрүүн юм. Номин хөөх тэнгэрт дүүлэн нисэх шувуун зэллээс салхи сорж яваа оюун эрдний зүрхтэй галт шувуун юм аа. Тэнгис далайн доторх мянга мянган гүнж нараас алтан олдонд задарсан лусын дагин та минь билээ. Сүүн цацалтай дэлхий дүүрэн эхээс энэрэнгүй сэтгэлтэй ногоон дарих нь та юм шүү, ээжээ. Танаас минь өөр бурхан надад үгүй билээ. Ээжээ, та минь бүхэл насны минь үүрдийн ганцхан амьд бурхан юм, ээжээ. Тандаа төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргэе гэж хайртай ээж Наран гэрэлдээ удахгүй болох баярын мэндийг, төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. За, мөн олон улсын эмэгтэйчүүдийн баярын мэндийг тандаа хүргэж байна. За, энэхүү мэндчилгээг мөн дүү Буян жаргал болон эгч Чимэдсүрэн нартаа. Гэр бүлийнхээ бүх бүсгүйчүүдэд олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийн баярын мэндийг хүргэе гэж том охин Баасанчувийн зүгээс зориулан хүргэж байгааг бид бүхэн хамтдаа хүлээн аван сонсож байна. Миний ээжийн сэтгэлээс сүү үнэртдэг юм аа. Мэлмий сайхан хайранд нь амьдрал дулаацдаг юм. Үнэртсэн сүүний цагаан амт нь халуун байдаг. Үнсүүлэх гэж ойртохдоо л ээжийнхээ сүүний үнэрт хоргодог юм шүү гэж зориулсан мэндчилгээг бид хамтдаа сонсож байлаа. За, Нарангэрэл эгч маань утас нь яагаад тасарч байгаа хоёлаа. Дөнгөж сая. А, тэглээ. Тий, яг мэндчилгээгээ сайхан сонсоод дуусч явах алдад утас нь түр хугацаанд бас тасарчлаа, тийм ээ? Тэглээ. За, гэхдээ бидний мэндчилгээ одоо бичлэг болоод үлдэж байгаа учраас та бас дараа гэр бүлийнхэнтэйгээ хайртай үр хүүхдүүдтэйгээ энэ мэндчилгээг дахин сонсох боломжтой, танай гэр бүл сайхан дурсал болоод үлдэж байгаа. Тэгээ ямар ч тач гэр бүлийнх нь бүх бүсгүйчүүдэд энэ хорвоогийн аз жаргал бүхнийг хүсье. Тэгээд мэндчилгээ дэвшүүлсэн охиндоо хандаж та юу гэж хэлмээр байна? Оо, охиндоо баярлалаа. Маш их хайртай шүү гэж хэлье дөө. За. Эрүүл энхүү байж урт удаан наслаарай. Удахгүй болох төрсөн өдрийн халуун баярын мэндийг танд хүргье. Сайхан баярлалаа та. За, баярлалаа. За, баярлалаа. Та нарт ч гэсэн баярлалаа. Маш их баярлалаа. Баяртай. Баяртай.